Энэ бас толилуулж байна. Жекмагийн бүтээсэн Али Баба. Захагч Танкин Кларк. Орчуулсан Эрдмийн Саруул. Номыг уншсан Баццхийн Пүрэв Давг. Арчил Алибаба гэхэн хядд компанийн хувьд тун сонн нэр. Үүсгэн байгуулгч Жек Ма англи хэлний багш мэрэгжилтэ. Төрийн албан хаагч байсан ба бизнесийн салбарт амжилт олохгүй нэгэн гэгдэж байв. Харин түүний итгэйд нэртийн бизнес дэлхийн хамгийн том онлайн дэлгэр болтлоо өргөж гij. Walmart-ыг борлуултара тун удахгүй гүйцэх гэж байна. Alibaba Group 2014 оны 9 дугаар сард Нью-Йоркийн хөрөнгийн бирж дээр IPO гаргаж, хөрөнгийн зах зээлээс 25 тэрбум доллар босгосноо дэлхийн санхүүгийн зах зээлийн түүхэндх хамгийн том амжилт болсон юм. Үүнээс хэдэн сарын дараа л гэхэд Alibaba дэлхийн шилдэг 10 компаний нэгээр тодорч нийт 300 тэрбум долларын хөрөнгөөр үнэлэгдэх боллоо. Alibaba-гийн амжилт үгээр зогссэнгүй. Удаггүй Google компани дараа бичигдэх дэлхийн хамгийн шилдэг интернет компани болов. Хувьцааны үнэн өсөж eBay, Amazon компани хувьцааны үнэнээ нийлүүлээд Alibaba-г гүцэх гүйд хүрв. IPO гарахаас 9 сарын өмнө Jack Ma 50 насныхаа төрсөн өдрийг тэмдэглэж Азийн хамгийн баян эрхмээр тодров. Гэвч ийм өргөлт хурсны дараа компани төлөвлөгөөнийхөө дагуу явж чадахгүй гэж хурч хувьцааны үнэн нэг дахин буурв. 2015 оны ихэр Хятадын засгийн газрын агентлагт оюуны өмчийн асуудлаар маргаснаас болж хөрөнгө оруулагчдын санаа зовнож иклээ. Үүгэрч цогцхгүй Хятадын эдийн засгийн удаашрал, хөрөнгийн зах зээлийн тогтргүй байдал нь Alibaba-гийн хувьцааг унаххад хүргэлээ. Гэвтэл хөрөнгийн зах зээлийн уналт сэргэлтиг үл ажиран тэссээр Alibaba интернет худалдааны зах зээлийн акул болж нэгэнт өөрийн байр сууриа эзэлжээ. Жил бүр Америкынц улсын хүн амаас их буيو. 400 сая гаруй хүн Алибабагийн цахим хутсаар дамжуулан худалдаа хийдэг. Өдөр бүр хэдэн 10 сая захиалга ирдгийн 3.2% нь хятад дотор дотоодын захиалга эзэлдэг. Алибаба хятад туудын дилгүр хэсэх бараа худалдааг хувьлмжиллийг өвдөн урд тоход байгаагүй бараа бүтээгт хүүний өргөн сонголт, судалгаа чанарыг хэрэглэнчтж санал болгосон юм. Ийм зүйл өмнөх үеийнхний хогд зөвхөн мөрөөдөлт төдий байсан. Amazon кампаниудлаар Alibaba-на сайн сайн хэрэглэгчтийн захиалсан бараг гэрд нь хүргэж өгч цаг завыг хэмнэв. Мон Alibaba-гийн онлайн худалдааны вэбсайт тав бав нь хэд туудад үнсэнтэй хаамит хүндлэгдэх хэрэглэгчийн тухай анхны ойлгалтыг өгсөн билээ. Alibaba нь хэддээн эдийн засгийн шинжилэлтд шухал үргийг гүйдгэх болж, Made in China боيو хэдтад үйлдвэрлэг их хуучин ойлгалтыг халан, Bovdin China боيو хэдтаа савлаа гэх шошхойг шинээр бий болгон ажилсаар байна. Хөгжлийн хуучин загвар нь Хятад улсад 30 жилийн турш үргэлжилж. Энэ нь үйлдвэрлэл, бүтээн байгуулалт, экспорт төр төшөглөн олон сая хүний ядварлаас аварсан хитэж, асар их барилгажилт, хортууда, эрэлттэй ставсан үйлдвэрлэлтэй үлдсэн билээ. Одоо Хятадын шин загвар бий болж байгаа ба 10 жилийн дотор дондож давхаргын эрэгтийн тоог 300 саяас хагас тэрбум болгох зорилт тавьжээ. Жекул шин Хятадын шин төр төрх. Тэрээр аль хэдийнэ ард түмний баатар болсон. Тэр одоо хятадд шинээр бий болж буй хэрэглэгчдийн хэржлэхийг тэтлэх үзэл болон энтерпренершипийн уулзуур төр цогсож байна. Төвний алдар нэр хятад төдийгүй дэлхийн таарт цорайтах болж орон орны ерөнхийлөгч, ерөнхий сайд, ханкуугаас эхлээд хөрнгө оруулагчд дэлхийн алдартай компаниудын гүйцэтгэх захирал кино бодууд бүгд тэрнтэй уулзаж хамт шелфи ахлах дуртай. Жек ихвчлэн дэлхийн улс төрийн болон бизнесийн элитуудтай нэг хэмжээнд уналдаг тайзнаа гардаг. Чадварлаг уран ихтгэгчийн хувьд тэрээр заримдаа цуг тайцнаа гарсан одуудыг бүдгэрүүлэн өөрө тодорч шгэн. Джеки араас тайцнадэр гарна гэдэг бол ингинеэр хөлэхэд алдаа. Учир нь чадварлаг ихтгэгчийн араас тайцнаа гарч ярах бол амаргүй зүйл гэдгийг бүгд мэднэ. Нэгэн сонирхолтой үйл явдлыг сөхи. 2015 оны 11 дугаар сард Манила хотод болсон Апекийн уулзалтын үеэр ерөнхийлөгч Бараак Обама Жек Магаас асуулт асууж хөдөлгчийн үр дэг гүйцтгэснэн протоколын хувьд сонин содн зүйл байлаа. 2016 оны 1 дугаар сард Давос хотнолсон Дэлхийн эдийн засгийн форумд Жек Ман, Женералдо Ди Каприо, Кевин Спейси болон Coca-Cola, Deutschel, JP Morgan Chase зэрэг алдартай компани захирлуудтай хамт зогoverlineв. Хятадын интернет компани Захирал надад Алибабагийн ПР хэлтс ерөнхийлөгч Обамагийн хэлсэн үгийг бичиж байгаагаас өөр зүгүүл болж байна гэж хуучилж байсан билээ. Фэйсбүүк компаний үндэслэгч Марк Цукерберг хятад хэл хэвчээнгүлийн сурч байгаа. 2014 онд Марк Цукерберг Бээжингийн Цинхуай их сургуулийн дээр хятад хэлэр илтгэл тавьж олон нийт гайхшруулсан бол Харин англи хэлний багш мэрэгжилтэ Хятад Jerryk англи хятад хэлээр олон улсын хурлын уулзалтанд элтгэл тавьж сүүлийн 17 жил олныг гайхшруулсаар байна. Би анх Jerryk-тэй 1999 оны зун Алибабаг дөнгөж байгуулад байхад нь танилцсан билээ. Jerryk Шанхайгаас баруун урд зүгт орших Ханжоу хотын жижиг орон сууцныт бизнесийн гараагаа эхэлж байв. Тэр байрны угаалгын өрөөнд байсан сойцны тагоор би Алий Бабаг хідэнхэн байгуулсныг хэлж чадхаар байв. Жек түүний эхнэр Кейтгээс гадна 16 хүн байсан. Жек Кейт хоёр өөрсдөө байсан бүх зүйлээ рентген тавьж бизнес эхэлсэн. Бүр өөрсдийн байраа хүртэл шүү. Англан Жек 80 жил амжилттай ажиллах компанитай болно гэж ярьдаг байв. 80 жил хэмээсний учир нь хүний амьдралын 80 насар цөөрүүлсэн хэрэг. Хэдэн жилийн дараагаас 102 жил гэж ярих болов. Очирны 1999 оноос хойш 300 дамжин ажиллах болохоор тэр юм. Түгэрч цогцхгүй Жек цахиврын хүндийн амжилттайява компануудаас хол илүү амжилт үзүүлж тэднийг ялна гэж амгарч байв. Энгийн эс энгийн бусдаас ялгагдах юу чгүй. Орон суудснаас бизнес эхэлж буй Жек өөртөө хитрхи ахадсан зүйл ярьж байгаа юм шиг санагдчихвэ. Гэвч тэрсдэлтээ адс туршсан биелэгдэхгүй төлөвлөгөөг бодит болгосон зүйл бол түүний хий, бүтээй, болгоё гэсэн хүсэл эрмэлзэл юм. Алибабаг байгууллад удаагүй яхад Жекхолн түүний баронгаараа Джой цай нарт туслахаар би компани зөвлөх болов. Би олон улсын хурээнд байгуулагыг өргөжүүлэх стратегийн зөвлгөөгч тетэнд гадаад ажилтан авахыг анх санал болгож байсан юм. Он энэ дэх би хизээч Алибабагийн албан ёсны ажилтан байгааг үгүйд. Одоо ч тэдэнтэй ажил албаны харилцаа байхгүй. Хэцэгхэн хугацаанд dotcom host тохиох үед л зөвлөхөр ажилсан төдий юм. Алибаба компани олон салбарын хаанч очон хүмүүстэй уулзаж, ярьцдаг их боломжийг Алибаба компани надад олгосон юм. Энэ нь ном бичих явц, судалгаанд мань тус болсноос гадна миний туршлага энэ номыг бүтээхэд их нэмэр болсон. Би 1994 онд интернет анх хэд д нэвтэрсэн үеэс тэнд амьдэрсэн. Өмнө нь ажилд живсэн Morgan Stanley компаний тосломч тагаар B2B China гэх Beijingд байршилтай хөрнгөөрволтын зөвлөгөө өгдөг фирмд байгуулсан юм. Өнөөдр фирм манай хэдтийн худалдаа болон технологийн салбарын хөрнгөөр оруулагч тат зөвлөгөө өгдөг 100 гаруй ажилтнтай болжээ. Миний зөвлөгөө өгч байгаасны хариудаа Jack Joy 2 2000 оны ихэр Alibaba-гийн 100,000 гаруй хувьцааг 1 хувьцааг 30 центер авах боломжийг наддаг. Онондээ тухайн үед 2003 онд Alibaba компани нөхцөл байдал тэмц сайн байгаагүй юм. dotcom хөөс хагарч Alibaba-гийн бизнес хөндрөв. Ингээд би энэ саныг татгалцаж, хувьцаа авахгүй гэсэн маш буруу шийдвэр гаргасан билээ. 2014 оны 9 дугаар сард Alibaba IPO гаргаж, миний өнөөх гайхамшигт шийдвэр 30 сая долларын алдаа болж ховөрхон тэр. Энэ хүн омыг худалдан авч сонсож байгаад маш их баярлалаа. Им түүх зөвхөн надад тохиогоогүй юм. Goldman Sachs компанич яг энэ чадвард үл итгэн, Alibaba-гийн хувьцаага хэдэрэг зарчихсан. Мөн eBay-н Alibabaг өрсөлдөгч гэж харахгүй байсаар хэдхэн жилийн дотор яддын загзээлээс шахагдсан гарсан билээ. Jack интернетийн бусад тэрбумтнаас тэсөөр. Төуний түүх таанарын мэддэг сайтн тэрбумтнуудын түүхээс жондор. Тэр математикийн хичээлд дургүй, технологиг ойлгодоггүй, мэдлэггүй нэгэн. Төвний агуй хүсэл эрмэлзэл бусдаас өөр байдал нь галзуу чек гэдэг хочийг авахд хүргэж. Энэ хүнөөс та бүхэн JK өнгөрсөн амдирал хийгээд этгээд мөнд чанарыг олж шарахвуулна. Хэдтын интернет худалдаанаа Америкникц суулс болон Баруун орнуудтай харьцуулахад олон талар өөр. Улс орны төлөвлөгөөт байдал, төрийн өмчөд бизнес гэх ойлголт доож чухал хിവэр. Харин Алибаба эдгэрийг өөрчилж байна. Өгсөлтөд зөвхөн онлайн худалдаагаар дагнаж байсан бол одоо хевглэл мэдээлэл санхүүгийн салбар руу шилж рв. Цаашлаад Джекма эрүүл мэнд боловсрал байгаль орчны шинжилгээ гэсэн хэд толгомдожгүй асуудал руу анхаарал хандуулж, шийдлийг хайсаар байна. Одоогийн байдлаар Алибабагийн үндсэн бизнес нь интернет худалдаа. Энэ салбартаач тэд тэргүүлэгч. Тэдэнд одоо байгаагаас илүү өндөрт гарах боломж бий юу? Эсвэл оргилтаа хүрчихсэн үү? Өрсөлдөгчдөө тэрник гүузж төрүүлэхээр отож хүлээшээр Мөнх Хятадын засгийн газар цаашид хэрхэгийг бүгдэлд чимээ чагнан ачиж байна. Алибаба урд талд ямарч ховын компани гаргаагүй амжилт үрэггүй оргилд гарч зах зээлийн бодит хүчийг мэдрүүлсэн. Гэхдээ Джег Хятадын засгийн газрыг өөр ин талда үргэлж байлгаж чадах болов. Шинхэн томлөгдсөн Алибабагийн ерөнхийлөгч Майкл Эванс Алибаба хятад таас төрөн гарсан бизнес хедич би дүүнийг дэлхийд дахин зориулын хийсэн гэж мэдэгдэв. Үнэ зүузхэд олон улсын тавцанд гарах төлөвлөгөө тетэнд бие яажээ. Алибабагийн ирээдүйн зорилго өнгөрсөнд хэрхэн замнаж өнөөдрийн хүрсэн бахархам амжилтын талар сонсхоос өмнө Алибаба компани төлхөр ойлголт болсон интернет худалдаа ложистик санхүү гэсэн гурван талт төмөр горилжингийн талар хамт та сонирхые. 1-р бүлэг Төмөр горволжин Бид сүүлийн 15 жилд хятад улсыг өөрчилсөн. Харин эрэг 15 жилд бид дэлхийг өөрчилнө. Жекма 2015 оны 11 дүгээр сарын 11-ний өдөр Бээжин хотноо усан шон хэмээ нэрлэгддэг 2008 онд Бээжингийн олимпийн усан спортыг зохион байгуулсан газар мэдээллийн хүчтэй шуурхан тавлгаа болсон юм. 24 цагийн турш дэлгэцээр Alibaba-гийн вэбсайтаас худалдаавалт хийж буй сая сая хэрэглэгчдийн мэдээлэл, байршил, газрын зураг хүснэгт мэдээний гар чиг гарав. Энэ хүүхэлд явц их 100 зүг сэтгүүлч бичиж нэвтрүүлж байлаа. Тэливизээр 4 цагийн 11.11 Global Festival Shopping Gala Showд нэвтрүүлэг гарч, энэ нь худалдан авалтчдын шун дунд хүртэл ойж. Хузран ордон киноонд ерөнхийдлэгчийн төрөйг бүтэйсэн Kevin Spacey төлөгснөө гарав. Өгөрч цогцхгүй алдарт бонд цаврын гол дүр Дэниэл Крэк, Жек Магийн хамт тайцнаа гарсан гээд сонирхолтой үйл явдал болж өнгөрлөө. 11-р сарын 11-ний өдрийн өглөө 8 минутанд 1 тэрбум долларын хэмжээтэй Alibaba-гийн вэбсайтаас хийгджээ. Жек Ма найцаа ч үжигчэн Жэллигийн хажууд сууж, делегцэн дэр гарч буй сая саяр хэмжигдэх үнийн дүн тоонуудыг гаравцараа зургийн тарсарал байлаа. 24 цагийн дараа гэхэд 30 сая худалдаа өгч 14 тэрбум долларын худалдаа хийсэн байна. Энэ тав бол Америкийн хэдэн толооны дараа болсон талархлын баярын хар баасан гэргийн худалдаа авалтаас дөрөв дахин их байв. Желбүрийн 11-р сарын 11-ний хэд тууда ганц бие хүмүүсийн баярын өдөр болгон тэмдэглдэг бөгөөд олон урамшуул хямдрал зарладаг. Барууныхны хувьд 11-р сарын 11-ний өдөр нь дайнд оролцсон цэрэг дайчдын дурсаглыг хүндэтгэх өдр байдаг бөл. Яцтат харин худалдаа танаа эхлэгчд хэрэглэгчтийн мөнгний төлөө дайцдаг гэдэг юм. Үнийг 11.11 гэж нэрлэдэг. Джек 11.11-ийн өдрийн үйл ажиллагааг хааж. Өнөөдөр онцгой өдөр байлаа. Дэлгүүрийн эзэн худалдаа эхлэгч үйлдвэрлэгчд бид худалдан авагч хэрэглэгч та бүхэндээ талархал ш байна. Өдриг сайхан өнгөрүүлээрэ гээ. 2009 он энэ арга хэмжээнд ертө 27 худалдаа эхлэгч оролцож орлэгч байсан бол Эн утад 40 саяхан худалдаа эрхлэгч 30 саяхан брэнд оронцжээ. 2015 оны 11.11 баярын өдрийн нийт орлого өмнөх жилийн 9 тэрбум долларын орлогоос даруй 60 хувиар илүү байв. Алибаба группийн стратегийн ахлах ажилтэн Жэнь Мин болж өнгөрсөн явдлыг доктор Франкштейний ухтлуудыг хэрхэн амжилттай зөвэрлэн онлайны худалдааны экосистем аянда хөгжих хүчтэй гэлээ. Харин Алибабагийн тргүүн дэд ерөнхийлөгч Жой Цай Хятад та ямар том загцэл гэдгийг Энавтагийн үйл явдлаас харлаа. Хэрэглэгчдийн хязгааргүй эрэлт хэрэгцээг бид мэдэрлээ гэв. Энийх боломж хэрэгцээг удаан хугацаанд хэнч мдэггүй ба ажиглаж байсангүй. Америкийнц суулсад айл өрхийн хэрэглээний зарлага эдийн засгийнх нь 3.2 хувийг бүрдүүлдэг бол Хятадд харин энэ тоо 3.1 байдаг байна. Үүнхээр ч хөгжингүйн орнодтой харьцуулал Хятадууд тэр бүр мөнгө өрөөд байдаггүй. Хадгалдаг хүмүүс. Яагаад гэж вэ? Учир нь тэд маш их химнэж, харин өчүүхэн багийг зардсуулдаг. Хядтууд хүүхдинхэн боловсрол, ирээдүйд гарч болох ирвэлмэний зардал зориулан мөнгө хо름тлуулдаг. Нөгөө талаараа барууны орнуудтай харьцуулахад барууны сонголт чанар таруу байдаг тул хядтууд мөнгө өрөх сонирхолч баг байдаг. 2015 оны 9 дугаар сард Стемфордын их сургуульд хийсэн уулзалтын үеэр Жек Америкт эдийн засгийн удаашралтай байна гэдг нь хүмүүс зарцуулах мөнгөгүй гэсэн үг. Америкчууд мөнгийг маш сайн үрдэг. Маргаашийн хэрэглээний мөнгө, ирээдүйд хэрэглэхэр хадгалсан мөнгө, эсвэл бусдын мөнгө гэдэл ер нь ямар ч мөнгийг хамаагүй үрдэж ярахдаг. Харин хятадууд олон жилийн турш ядуу зөвдөө амьдарч ирсэн ард түмэн. Тиймээс Монгол алдвал үргэлж хадгалж, банкнд хийдик зуршилтай гэсэн байдаг. Олон жилээр дагаж ирсэн зуршлыг өөрчлөх амргүй боловч технологи хөгжлөний хүмүүсийн амьдралыг өөрчилсээр байна. Алибаба бол энэ өөрчлөлтийг авчирч буй тод жишээ. Тугайл бол хэд туудын бараа бүтээгдэхүүн худалдаа авдаг тогтсон ойлголт дадлыг онлайны худалдаа өөрчилсөн. Алибабагийн онлайны худалдааны сайт Taobao хятадын хамгийн их хандлттай сайтын 3 дугаарт, дэлхийн хамгийн их хандлттай сайтын 12-т жагсаж байна. Орань тав боогоос юуч худалдаж авч болно. Үнэхээр ч тав боо бол байхгүй юмгүй дэлгүр юм. Бид мэдэхгүй зүйл гарвал хамгийн түрүүнд Google-ээс хайдаг шиг хэд тууд ямар нэгэн зүйл авахар бол юун төрөнд тав боогоос л хайж ихэлдэг. Америкт Amazon компани авчирсан өөрчлөлтөөс жишээг Alibaba хэдтийн худалдааны салбарт авчирсан. Энэ бол тав боолон түүний төв вебсайт Teamol хоёрын ач юм. Адибаба өнөөдөр хэдхэн хамгийн том худалдааны байгууллага болжээ. Харин Amazon компани зөвхөн 2013 онд Америкийнц улсын шилдэг 10 худалдааны байгууллагын нэгээр шалгарсан байдаг. Хэдий тав бав 2003 онд нэгтсэн ч өнөөс таван жилийн дараа л жинхэнэ сонгодог утгаараа ажилд ихэлсэн. Тэр хүртэл хэдхэн олон үйлдвэр, бүтээгт хүнээ гадаад хэрэглэгчэд тэр дундаа Walmart, Target сүлжээ дэлгүүрт худалдааалдаг байв. 2008 оны дэлхийн санхүүгийн хямрал өөнийг өөрчлөхөнтэйэр хэдтийн экпортын загц хэл огцсон унлаа. Давбаа харин энэ үед гол анхаарлаа хэдтийн хэрэглэгчд рүү хандуулж байлаа. 2008 оны хямралын эсрэг хэдтийн засгийн газрын хийсэн зүйл бол хэдтийн хөгжлийн хуучин загварыг өргөжлөлтлөн, өөлөдлөг хөрөнгөний загц зөвлийн хөөс, илүүдэл хүчин чадал ута зэрэгээр цэнгэлэгдсэн эдийн засагт хөрөнгө оруулж дэмжсээр байв. Гэвч төдөлдөлгүй хадтын эдийн засгийн хэрэгцээг ахин хойш тавьж дарж болохгүй. Эдийн засгийг тогтворжуулах хэрэгтэн улам тодорхой болж байлаа. Алибаба үнийн ачаар маш их өр шим хөрс юм. J.K компанийн амжилтыг санамсргүй тохиолдол гэж хэлэх дуртай. Үүнээс гадна Алибабаг 1000 нэг алдаач гиснэрэлдэг. Энэ бүх хугацаанд Алибаба дампуурлалгүй хэрхэн тэсэж үлдсэн шалтгааныг J.K гурван зүйлээр тайлбарлалдаг. Тэрээр бидэнд мөнгө, технологи бас ямар ч төлөвлөгөө байгаагүй. Эмээс бид амжилтанд хүрсэн гэдэг. Харин одоо Алибабаг өнөөдрийн амжилтанд хүргсэн гол 3 хүчин зүйлээс сонирхцоё. Интернэт худалдаа, логистик, санхүү урван Алибабагийн гол цөм тэмөр уурхай шингэж нэрлдэг. Алибабагийн онлайны худалдааны сайт нь хүмүүст хэдэн сая төрлийн загвар хийж, сонголттай бараа бүтээгдэхт хүнийг санал болгодог. Заཅстгийн хөвдө хурдан найдвартай. Харин санхүүгийн талаас Алибабагаар үйлчлүүлэх нь хялбар, эрсдэлгүй, санаа зовх зүйлгүй байдаг. Эмэсэл хэрэглэгчд Алибабаг сонгодог юм. Гурвалжингийн нэг тал интернет худалдаа. Алибабагийн тав ба тим бол вэбсайтууд Amazon-оос ялгарх шинж зүй байсангүй. Эдгэр сайт нь хүмүүс бараагаа зарах, эсвэл авах платформ үргийг гүйцэтгэдэг. Таобаод нийт 9 сая хөв хүн жижиг дэлгүүрийн бараа худалдаалагддаг. Жижиглэнгийн худалдаа эрхлэгчдээ таобаод бараагаа зарах дуртай учраас интернет худалдаанд асрыг худалдаа аवकч байдгаас гадна Алибаба худалдаа эрхлэгчдээс ямарч хурамж авдаггүй. Харин сайтын нүүрнд барьлах онцлог бараа сурталчилгааны банер зэрэгсээ таобао орлог олдөг. Олон хүн төлбөр төлж өөрийн бараа бүтээгдэхүүнээ сайтын нүүр хуудсанд байрлуулдаг байна. Google-ийн сурчлагааны адилаар хэрэв борлуулагч нэмэлт төлбөр төлвөл хайлтын системд бүтээгдэхүүн нь хамгийн ихэнд харагдана. Мөн тэдний бараа бүтээгдэхүүний зарыг хараад хідэн хэрэглэгч холбоосоор орж үзснээр нь төлбөр төлөх сонголт бий. Уламжлалт зариу арга болох 5 боогийн сайт дээр хідэн удаа хэр хугацаа тагаар бараа бүтээгдэхүүн гарснаар тооцож төлбөрөө хийх боломжтой. Сурдчилгаанд зарцуулсан мөнгөний тал нь үрдэн авчирсныг би мэддэж байна. Гэхдээ аль сурдчилгаа вэ гэдгийг мэдэхгүй гэсэн хошоо үг бий. Гэхдээ үрдэн буюу хэдэн хэрэглэгч холбоос дээр дарж, бараг үлдснээс хамаарч төлбөр төлдөг сурдчилгаа нь хэдэн зуун сая жижиглэнгийн хөдөл дөөр ихлэгчтэй соронц мэд татдаг ш байна. Тав бавуу шиг онлайн орчинд үйл ажиллагаа явуулдаг компанийн хувьд хэрэглэгчдтэй харилцах цогц цаман харилцагчийн үйлчилгээний менежер юм. Эдгэр менежер нь худалдаа авозчд болон борлуулагчдын харилцааг зохицуулах үүрэгтэй ба дунджаар 27 орчим насны залуус ажилддаг. Тэд шаардлага гарвал борлуулагчд руу шууд ундч холбоварж мессеж явуулдаг байна. Эдгэр менежер борлуулагчтай хийсэн гэрээг цоцлох, бара бүтээгдэхүүнийг нь худалдах хэсэг, цаашид хамтарч ажиллах ажлах гүгн шийддэг эрх мэдэлтэй. Мөн борлуулагчтад урамшуулал олгох, маркетингийн кампант ажилд багтаах хэсгийг ч шийдэн. Энэ хууль эрх мэдлийг дагаж, тэдэнд хахуулах хортлогоод цонг үрдэг байв. Alibaba авилга ба ба өгсөн худалдаачны борлуулах хэрхийг хасаж, дотоод саглыгын журмаар ажилчтай авилгаас сонор сэрэмжтэй байхыг шаарддаг. Тав бавгийн амжилтыг зөвхөн эдгээр менежертэй холбож үзэх боломжгүй. Тав бав худалдан авчдаа нэгдүгээр тавьдаг. Бас вэбсайт нь яг л хэдтийн гудамжны захыг санагдуулам додн байдаг юм. Интернетээр худалдаа хийх нь дэлгүүрт өөрийн биеэр очиж худалдаа хийхээс илүү хоёр талын амд нягт харилцааг бий болгох болж байна. Алибабагийн онлайн чатыг ашиглан үн хямдруулах, борлуулагчтай холбогдох, веб камераар бүтээгдэхүүнийг шууд харах боломжтой. Мөн хэрэглэгч оноо цоглуулан, үүгээрээ үнгүү хөргэлт хямдралгаад олон урамшуул авна. Эхнэх барааны элгэмж захиалагчид эрэхтэй шахмал тоглоом, өөр бараа бүтээгдэхүүний дээжийн хамт иртдэг. Америкт Amazon-оос бараа захиалвал зөвхөн захиалгын бараа маань л ирдэг шүү дээ. Тав баод бараа борлуулагчид өөрийн нэр хүндээ маш их хамгаалдаг. Хэрэглэгч тухайн борлуулагчаас авсан бараа бүтэхтүнийхээ талар муу өндлгөөч, сөрөг зүйл битсэн тохиолдолд борлуулагч хэдхэн минутын дотор л мөнгө нь өх, эсвэл барааг шинээр сольж өгнө. Alibaba-гийн интернет худалдаанд Teamoл шухал байр сур ижлэнэ талбауны ирэвэр хураавар юу л бол юг худалдаалдаг бол тэм олон дээд зэрэглэлийн томоохон худалдааны байгууллагууд болон үнэтэй брэндүүд тэм олоор дамжуулан бараа бутикт хүнэ худалдаалдаг хүмүүсээ худалдаа авах боломжгүй маш өндөр үнэтэй бутиктхүнүүд ч энд байдаг учраас брэндэ нийт танилцуулах зорилгын хүрээнд тэм олыг ашигладаг гэж байна. Худалдан авагч бараа борлуулгч хоёроо тав бав хэрэгсцнийхэн төлөө 1 юанч төлдөггүй. Арин Теимолд ямар төрлийн бараа бүтээгдэхүүн худалдаалж байгаагаас хамааран борлуулагч 3-аас 6% хураамж төлнө. Үүнээс гадна Теимолд жилийн хураамжтай. Өнөөдрийн байдлаар Теимол нь хэдтын хамгийн хандлттай сайтын 7-д дугаарт эрэмбэлэгдэж байна. Теимол нь хэд таара Тяммаау буюу Тэнгэрийн морь гэсэн утгатай ба бэлэг тэмдэг нь хар муур юм. Арин тав баав нь харьгалгийн хүгэлтэн дөрс бүхий бэлэг тэмдэгтэй. Тимолн нийт 136 тэрбум долларын бараа гүйлгээ хийсэн бол 5.258 тэрбумын худалдаа хийжээ. Алибаба жилд эдгээр сайтаас 10 тэрбум долларын орлого олдог. Тимолн өөрийн платформдоо нэрийн бараа гэрэт төрөлцөн гэсэн, гэсэн гурван төрлийн дэлгүүрийг багтаадаг. Нэрийн барааны дэлгүүр нь тухайн брэнд өөрсдөө бараагаа худалдаална. Грэд дэлгүүрн тухайн брендийн бүтээгдэхүүнийг зөвшөөрлийн дагуу худалдаалдаг бөл төрөлцсөн дэлгүүрн зөвхөн нэг төрлийн барааг зарна. Ингэхтэй олон брэнд сонголттой байдаг. Тим олд барагаа нийлүүлдэг борлуулагчдын 90% төрөлцсөн дэлгүүрүүд эзэлдэг. Өнөөдр хятад болон гадаадын нийт 70 мянган гол брендийн бараа бүтээгдэхүүнийг Тим олд худалдаалж байна. 11 сарын 11-ний өдрөөр гадаадын брэндэс Nike, Gap, Uniqlo зэрэг Дотоодын гар утсны Xiaomi, Huawei, цаглгаан гэр ахуйн барааны хайр зэрэг брэндүүд тим олд бараага худалдаалв. Тим олын сонголт ASUS, Z үсэг хүртэл буюу Apple-с ихлэд Zara хүртэл өргөн сонголттой. Дэд зэрэгллийн тансаг брэндүүд тим олоор дамжуулан бараага зардагч, тэд сөнт тоогоор хэд хэн бараа бүтэктхүүнүүдийг л онлайнаар худалдаалдаг байна. Бур베ри брэнд бэрэ хүртэл Тим Олд худалдаалагддаг нь Алибаба зөвхөн хямд бараа зардаг гэсэн ойлголтыг өгөө хийх нь тэр юм. Америкийн Костко болон Мейсисийн бүтээгдэхүүнүүд ч Тим Олд байдаг. Энэ нь хядддах хэрэглэгчид гадаадын бараа бүтээгдэхүүнүүдийг худалдаа авах боломжийг өгч байгаа юм. Тим Олын Костко дэх дэлгүүрт эхний 2 сарын байдлаар 90 сая хүн зочилжээ. 2015 онд сэксэн Amazon чүмэдд да Team Ollie-г ашиглаж, хоол хүнс, гутал, тоглоом, галтгооны хэрэгсэл худалдаалах болжээ. Хэдий Amazon компани хэдтийн зах зээлд орох сонирхолтой байсан ч, ердөө 2% эзэлж байна. Taobao Team-оос гадна Alibaba-на Groupon style сайт болох Juquasuan.com гэсэн сайттай. 2011 онд хэдтэд энэ төрлийн сайт орж ирсэн боловч амжилттай ажиллаж чадаагүй. Жохосван анна бүтэкт хүн дээр төвлөрсөн гэр бүл худалдаа авалтын хэдтийн хамгийн том 200 сая гаруй бүртгэлтэй хэрэглэгчтэй бөгөөд дэлхийн хамгийн том онлаййн сайт болжээ. Тавбаа, Тимол, Жухосван бүгд нийлээд 10 сая борлуулагчтай баг. Нэг тэрбум төрлийн бараа бүтэкт хүн худалдаа альяж байна. Америкт гэрээсээ онлайнаар худалдаа хийснээр мөнгө цаг зав хэмндгэн адил хэдтэд ч энэ бас том давуу тал болжээ. Хятадын жижигленгийн худалдаа эрхлэгчтийн 10% нь онлайнаар бараа бүтээгдэхт хүнээ зардаг. Харин Америкт энэ тоо 7% та байдаг. Америкийн хувьд интернет худалдаа нь десерт буюу амттан юм. Харин Хятадд үндсэн хоол гэж чек хийсэн удаатай. Яагаад тэр вүлээ? Хятадд дэлгүүр хэсэж юм авах гэдэг хизээж ай тухтай хүсмээр зүйл байгаагүй үлээ. Кейфор Walmart зэрэг үндэстэн томсан компани хэд дорж ирэхээс өмнө сон хитэн сүлжээ дэлгүүр худалдааны төв дэлгүүрл байсан. Хэдтын ихэнх худалдаа иргэлэгчтэн төрийн өмчөд бизнесээр ажлын гараагаа эхэлсэн байдаг. Орнод хаас эсвэл төрийн өмчөд банкнаас санхүүгийн дэмжлэг авч бизнесээ эхэлсэн хэдтын худалдаа иргэлэгчд өөчлөвлөгчтэй нэг их хүндтгэж хайрцадгв. Зарим хүмүүсээ дэлгүүрт бос харин дэлгүүрийн үл хөдлөх хөрөнгө газар дэлүү аж холбогдлоо өгдөг байв. Хядтад интернет худалдаа хурдан хурдцанд өргөн тархсан нь худалдаа эрхлэгчдийн дэлгүүрийн төрөстэй холбоотой юм. Хядтад газар маш өнтэй байдаг ба газар нь засгийн газрын төсвийн орлогын 4.1% бүрдүүлдэг. Орон нутгийн төвшөнд энэ тоо 3.1% байдаг. Газрын үн ханшиг засгийн газар тогтооно. Мөн мөнгөгийг юунд хаана зарцуулахыг шийдэнэ. Харамсалтай нь энэ нь хядтадх жижиг дунд бизнест дарамт болдог байв. Мэсч онлайн худалдаа эрэлттэй болчихлоо. Дэлгүүр ажилуулж байгаа худалдаачид өдрөөс өдрөд нэмэгдэж буй хэрэглэгчдийн худалдаа авалтаас ашиг олж чадахгүй л байв. Харин онлайн худалдаа өнөөс ашиг олж эхэлсэн бэлээ. Эх дэлгүүр, ресторан гэд байр туреэсэлдэг худалдаа иргэлекчдэлгүүрт эсвэл ресторанд их хэмжээний хэрэглэгч хүлээн авч эхэлвэл түрээслэгчнэр өнөө нэмж эхлэх нь байтгал зүйл юм. Энэ мэт асуудлаас суулж баруунны улс орнуудтай харьцуулахад хятадын худалдааны салбар Тэр дундаа логистик, хүний нөөц, үйлдвэрлэг, маркетинг зэрэгт хөрнгө оруулалт маш бага. Бараг хээгдэлгүй иржээ. Урд өнд нь хэдтын худалдааны салбар ашиггүй хуваагдмал болсон юм. Америкт шилдэг 3 горын хүнсний сүлжээ дэлгүүр нь зах зээлийнхээ 37% -ийг эзэлдэг бол хэдтэд энэ тоо 7% тай. Америкийн хамгийн том их дэлгүүрүүдний салбарынхаа нийт худалдааны 44% -ийг эзэлдэг бол энтоо хэдтэд 6% ажи. Жижиг дэлгүүр, супермаркет, томоохон дэлгүүр сүлжээний үед ихэр бий болж байгаач хятад энэ чиглээр давгар үйллттэй байсаар л байна. Хятадтад нэг хүнд ертө 1.5 м квадрат худалдааны талбай оногддөг нь Америкийн дөрвнээ нэг хөвдөж хөрөхгүй байна. Уламжлалт худалдаа уламл өрдөнгүй ашиггүй болж эхэллээ. Түрээсийн зардал, тооллог сэлтийн асуудлаас болж уламжлалт худалдаа нь онлайны дэлгүүрт орлого алдсаар байна. Годл таархлагчд да, хизээч хидидч 24 цагийн турш ажилдаг тав бав байхад ягаад өдрийн талд нь ажилдаг өндөр зардалтай дэлгүүр түрээслэх ёстой гэж хиймэн бодохвол ч улсын өмчөд төвлөрсөн төлөвлөгөөт бодлогоор явж ирсэн арт тэмэнд интернет нь ирхчлөг их хоосон орон зайг дүүргэж байна. Ийм ч болохоор баруун орнуудаас илүүтэйгээр хэд интернет худалдаанаа сайн хөгжиж байгаа юм. Бос т орнуудад онлайн худалдаа гэдэг нь дэлгүүр хэсэх нэг арга бол хядтуудын хойд амдирын хим маяг болтлоо хөгжлөө гэсэн байдаг.